За бүгдэнд энэ өдрийн минь ер нь яг хөө зүгээр зайлшгүй орж ирэх одоо үндсэн хуулийн өөрчлөлт дээрээс нь одоо засаг захиргааны нэгжийн удирдлага түүний одоо удирдлагын тухай хууль гэдэг ингээд шат шатаараа ингээд амжилгаараа ингээд өнөөдөр энэ нийслэл эрх зүйн тухай хууль орж ирж байгаа. Ер нь бол Монгол улсын нийт хүн амын одоо талаас илүү хөв амьдэрдэг. Зайлшгүй нэг төрөүний өөрчлөлт хуулиудын өөрчлөлтөнд орсон одоо тэр эдийн засгийн тэр боломжууд нилээдгүй хэмжээгээр тавигдсан байсан одоо арай илүү боломж олгосон өмнөх одоо хуулиудаас энэ заалтууд бүгдээрээ ер нь тусгагдсан уу? Цаашид одоо нийслэл хотын эдийн засгийн одоо бие даах тэр чадварыг нэмэгдүүлэх тал дээр ер нь яг одоо тодорхой заалтууд хэр орсон байгаавэ? Ер нь асуудлууд ингээд зөндөө байдаг. Одоо түрүү гишүүд маань ихэнх нь ярьчлаа тий. Одоо дид үтсийн асуудлууд, одоо төгжрэлт, утаа энэ төр гээд. Энэ хүнсний асуудал байдаг юм аа. Ер нь нийслэл хот маань цаашид одоо хідэн хүн амтай байх юм. А тэрийг одоо хүнсний хэрэгцээг яаж шангах юм? Ер нь өнөөдөр бид нар зүр энгийн нэг жишээнээр ярихад махны асуудал яригддаг. Хөдөө орон нутгийн малчд бол бүтээгдэхүүнээ хамгийн үнцэнтэйгээр борлуулад өөрсдөх амьдрал ахуйг авч явах ийм л үндсэн зорилготой тед Монгол улсын одоо өнцгөвлөн бүрд энэ утгийн эзэд болоод амьдэрдэг. Харамсалтай нь яг одоо нийслэл хотын иргэд маань тэр бүтээгдэхүүнийг хамгийн амтхнаар авч хэрэглэх гэдэг ийм одоо зөрчилдөөн байдаг. Энэ ч өнөөдөр Монголын эдийн засаг, Монголын өнөөдрийн яг энэ нөхцөл байдлуудын нэг бас энэ зөрчилдөөнийг илэрэл болж харагддаг. Тэгэхээр энэ дээр нийслэл маань хүн ам нь хэд байх юм? Энэ дээр одоо хөдөөсхөн асуудлууд, хүнсний асуудлуудаа хэрхэн хангах юм? Энэ бодлогын яам махны нөөц бүрдүүлэх гээд явдаг. Өнөөдөр Монгол улсын одоо заагаан бол шинэ үед бодлогын яам одоо бодлого гаргах хэвээр яам өнөөдөр нөөц бүрдүүлсэн нийслэлийнхнийг одоо хямдхан мах хөтүүлнэ гэсэн ингээд явж яадаг. Энэ зөрчилдөөнүүдийг одоо бүгдийн засаж залруулах тэр заалтуудаа энэ хуулинд хэр тусгсан бэ? Тэр талаараа бас та бүхэн товчхон мэдээлэл өгөөч гэж хүсэж байна. Тэгэхээр ер нь зүгээр миний одоо бодож байгаа хүсэж байгаа юм бол үндсэн хуулийн өөрчлөлт тэр засаг захиргаа нэгж одоо түүний удирдлагын тухай хууль энэ бүх өөрчлөлтүүдэнд орсон эдийн засгийн тэр олж авч байгаа эрхүүд чинь энэ хуулинда тодорхой байгаад бусад хуулиуд дээр нь бас зас залруулаад одоо өөрчлөлт оруулахын оруулаад ингээд бүр нэг эрх мэдлэл нэг гүйцэтгэл авах хэрэгтэй байна да. За. За сумын газар цаад. Тэгээ каннибал гишүүний асуултанд хариулъя. За ер нь Улаанбаатар хотын хувьд бол мэдээж хэрэгжүүлэх тусгай чигүүргүүдээ бас энэ хуулийн дээр бас нэмж бас авах юм одоо зайлшгүй шаардлагатай бас тулцсан байгаа. Ер нь хотын нийгмийн эдийн засгийг бас хүндрэлээс гаргахад бас хамаргүй. Тийм учраас хууль эрх зүйн зохицуулалт үндс суурь нөөрэө бас зүг тавигдчиж үн дээр суурилсан эдийн засгийн нийгмийн бодлого давхар явна гэж бид нар тооцч одоо ингэж хуулийг бас боловсруулсан байгаа. За Улаанбаатар хотод бол мэдээж одоо энэ улсын хэмжээнд одоо олон улсын одоо зорчих тээвэр, ачаа тээвэр, логистикийн төвүүдийг зохицуулах, за нийслэлтэх ер нь бол нутаг дэвсгэрийн одоо энэ бүрэн бүтэн юуны нутаг дэвсгэрийн төлөвлөлтийн асуудал, за дамжин өнгөрөх олон улсын чанартай алдсан зохион байгуулалтах асуудлууд, за түүнийг арчлах, одоо үйлчлэгээ явуулах, за иргэдийн нийгмийн инженерийн дэд хөтсөөр хангах, за агаар хөрс дуу чимээний бохирдлыг бид нар бууруулах ажиллагааг одоо давхар чигүүрг бас хэрэгжүүлэх ийм одоо асуудлыг бас энэ хуулийн төслийн ачаалбагдлалт бол оруулсан байгаа. За эдгээр чигүүрүүдээр бол мэдээ засгийн газрын дэмжлэгтэйгээр хэрэгжүүлэх ийм асуудлууд байна. За шаардлагат хөрөнгийг бол улсын бол орон нутгийн төсвөөс давхар одоо санхүүжүүлэхээр ингээд тусгсан. Тухайлбал одоо ер нь нийслэл Улаанбаатар хоттой холбоотой асуудал дээр нь хот нийтийн аж ахуйн асуудлаар тодорхой чигүүргийг нийслэлийг хөгжүүлэх сангийн одоо менежмент авцамын төвчрлийг бууруулах, за нийтийн тээврийн үйлчлэхний чанарын бүтэмжийг нэмэгдүүлэх, нийслэл хотын хүн амын үндэсний одоо нөөцийг одоо хангах, аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэл хот суурин газрууд гээд ингээд ихээхэн одоо ачаалбагдлалтай ийм зүйлүүдийг л эрэмт дараагаар нь одоо бид нар бол чигүүргийнхэн даваа бие даан хариуцахаар бол бас ингэж одоо оруулсан байна. Тэгэхээр Улаанбаатар хот төрөөм бол хэлсэн одонтой гишүүн бас асуусан. Ер нь ямар байдлаар хөгжих юм бэ гэж. Нийслэл Улаанбаатар хот бол мэдээж концесс үндсаас гээд
санхүүгийн эрх мэдэл буюу эдийн засгийн бие даасан байдлын эхнээс нь үе шаттайгаар одоо зүг болгож улсын хүн амын 50% одоо амьдарч байгаа ийм том одоо нийгмийн эдийн засгийн цогцлбор учраас эндээс бид нар төр Араан дөрөв сумын одоорштой гүцэж харуулъя. Амтраад одоо бас ингэж хэрэгжүүлэх юм нөхцөл суур нөхцөлийг бас бүрдүүлэх юм байна ма. Бид ер нь 30 гаруй жилийн хугацаанд бол ер нь захиргаа тал руугаа явж ирсэн. Одоо бол ер нь альваа зохицуултыг тийм балансын одоо тэнцвэржүүлэх байдлаар захиргаа энэ бизнес эрх зүй хоёрыг нь зөв тэнцвэртэй явуулж чинь хотын нийгмийн эдийн засгийн одоо бодит нөхцөл байдлыг сайжрна гэж бас давхар харж байгаа. За ерөн энэ хотын зохион байгуулалт дагуулалт эдийн засгийн тусгай бүс эдлбэр газар гэдгээр түрүүн бас хэлсэн. Эдгээр дээр бас бид нар бол бас онцгой ийм бодлогууд зохицуултыг бас наривчилж бас оруулахар бол тусгсан байгаа. Мэдээж энэ хууль хэрэгжүүлэх явцад бол хөндлөнгөөс гишүүдийн санал орж ирнэ. Мэдээж тэр одоо тусгсан саналын олонхын одоо сандар бол бас оруулаад ингээд хуулиа засаа сайжруулад ингээд цааш тавл одоо явах ийм одоо бодлоготой байгаа. Тэгэхээр гишүүд маань энэ хотын хууль дээр бас их төвтэй оролцоод ингээд бол одоо их сайн байгаа.